Улсын хурлын дарга эрхэм гишүүдээ. Монгол Улсын засгийн газраас Эрдэнэс таван толгой офицет компанид 2022 оны 10 дугаар сарын 26-ны өдөр тогтоосон онцгой дэглэмийн хугацааг сонгох тухай сандыг үндэссэн эдийн засгийн байнгын ороо үйлдвэрчдийн бодлогын байнгын орын хамтран боловсруулсан онцгой дэглэмийн хугацааг сонгох тухай Улсын хурлын тогтоолын төслийг Улсын хурлын 2023 оны 4 дугаар сарын 20-ны өдрийн Чуулганы нэгдсэн хуралдаанаар хэлцэх үед хуралдаан дарагдагчаас Монгол Улсын их хурлын чуулганы хуралдааны дэгийн тухай хуулийн 93 дугаар зүйлийн 93-ын 3-р хэсгийг үндэслэн уг энийг өмнө ярьж байгаа юм байх. Өөрний сандыг хуралдаанд оролцсон гишүүдийн олонх нь дэмжиж холбогдох байнгын ороонд буцаасан болно. Эдийн засгийн байнгын ороо 2023 оны 4-р сарын 21-ний өдрийн хуралдаанаар тус тогтоолын төслийг дахин хэлцэх үед Улсын хурлын гишүүн Б. Батмур уг тогтоолын төсөлд таван толгой захиргаа станцын болон хил хулбалт хийгдээгүй төмөр замын асуудлыг дурхаагүй шатгааны талаар Улсын их хурлын гишүүн Чэ Ундрам тогтоолын төсөлд иргэдэд хуваардах 1072 хувьцааны талаар болон хариуттаас гарсан нас барсан шинээр төрсэн хүүхдүүдэд 1072 хувьцааг нөхөн олгох асуудлыг тусгах боломж байгаа хэсэг Улсын их хурлын гишүүн Ишад Чэ компани гүйцэтгэл үдрлэгийг сонгон шалруулах талаар Улсын их хурлын гишүүн Эм Оюн Чимэг Улсын хурлын 2023 оны 8 дугаар тогтоолоор өгсөн үүргийн хэрэгжилтийг улсын хурлд танилцуулах талаар асуулт асууж хариулт авсан болно. Тогтоолын төслийн хэлэлцүүлгийг явуулах үед хуралдаанд оролцсон гишүүдийн олонх тогтоолын төслийг улсын хурлын чуулганы нэгдсэн хуралдаанаар хэлэлцүүлэхийг дэмжиж байнгын орооны санал дүгнэлтийг тогтоолын төслийн хамт та бүхэнд хүргүүлсэн болно. Улсын хурлын эрхэм гишүүдээ онцгой дэгдмийн хугацааг сунгах тухай Улсын хурлын тогтоолын төслийг хэлэлцсэн талаарх эдийн засгийн байнгын орооны санал дүгнэлтийг хэлэлцэн шийдвэрлэж тогтоолын төслийг баталж өгөхийг тавхнаас үсэ анхаарал тавьсанд баярлалаа.